Баянзүрх дүүргийн ахмадуудад сар шинийн бэлэг гардууллаа. Энэ жил Баянзүрх дүүргийн 3500 ахмадыг баярлуулжээ. Баянзүрхчүүд улсын хурлын төлөөлөн сууга эрхэм гишүүн жил бүр ийхүү ахмадуудыг хүлээн авч хүндэтгэл үзүүлдэг уламжлалтаа. За ахмадууд ч төрийн төшөөгөө хийсэн ажилтаа хэлэх хөвгтэй хүн хэмээн амсаатай байгаа юм аа. Манай Монгол ёс заншилт бол ахмадууд аав ээж дээрээ өрөө хөхөд төрөл төрөхтөрөө цугулж ингээ сайхан баярлалтай. Тэгээд ахмадуудаа хүлээж авч байгаа юм аа. Нийтээ энэ бол төлөөлөл нэрсэн. Манай Баянзүрх бол хүн ам ихтэй, ахмадууд ихтэй, налах төрөг бас ордог. 3500 ахмадад хүндэтгэл өгүүлж байгаа. Гавиг дэрүүтэй уулзууд ирж бас биднийг хүндэтгэж хүлээ авч байгаа их баяртай байна. Энэ сонгогдсон гишүүддээ талархалтай байдаг. Яагаад гэвэл бас нийгмийн төлөө зүтгэх бүрэн ирж чадалтай хэлсэн амандаа хүрч бидэнд бас тэнд амал самлалтандаа хүрчрээдэг болохоор дэмжиж явдаг юм аа. Улсын хурлын гишүүн Гаан Хуйг мөн Налаах дүүргийн 1000 ахмадыг хүлээн авч уулзаж гарын бэлэг гардуулсан урлагийн тоглолт үзүүлж баярлуулсан юм аа. За өнгөрсөн жил Баянзүрх дүүрэг болон Налаах дүүргийн ахмадуудын төлөөлөл 3000 гаруй хүнийг баярлуулж байсан. Энэ жил 3500 хүнийг баярлуулж байгаа юм аа.